Арилжаа хийхэд нэг л данс чинь өсөж өгөхгүй, хүссэн үр дүнгээ гаргаж чадахгүй байгаа бол анхаарлаа түр хандуулж байгаарай. Арга барилаа олж өгөхгүй, өөрт ямар арилжааны төрөл тохирохоо мэдэхгүй олон арга туршиж байна. Эрхэгийн менежмент болон сахилга бат алдаад бага мөнгөөр их мөнгө олох гээд гэмбэлдэж байна уу? Сэтгэл зүй тааруу, айдастай, эргэлзээтэй арилжаанд оролцож байна уу? Эсвэл шуналтаа алдаад байна уу? Өөрийнхөө ямар алдааг гаргад байгаагаа нэг л ойлгож өгөхгүй, мэдээд байгаа хэрнээ л алдаагаа давтсаар байна уу? Нэг бол олчоод буцаж алдаад л эсвэл болоод байгаа хэрнээ л ашгаа тогтмол болгож чадахгүй байна уу? Ганцаараа суугаад л нэг л болж өгөхгүй. Зөвлөгөө өгөх хүн дутаад гацсан мэдрэмжтэй ментор хайж байна уу? Хэрвээ тийм байгаа бол Сатурн Плюс арилжааны ментор хөтөлбөрт хичээл хамрагдаж дээрх асуудлууд дээр зөвлөгөө аваарай. Ашигтай арилжаачин болоход та ямар чадвараа хөгжүүлэх хэрэгтэй байгааг зөвлөөд өгнө. Өөрийн гүйцэтгсэн арилжаан дээрээ тухайн учиргүй зөвлөгөө аваад алдаа оноо дээрээ сайжрах боломжтой шүү. Цаашлаад full time trader-ийн арилжаанд хэрхэн оролцож байгаа талаар хараад суралцах боломжтой. Хэрвээ та арилжааны зах зээл дээрээс мөнгө олох зорилготой байгаа бол шаардлагатай чадвараа сайжруулах, суралцах процессыг бүү мартаарай. Энэ бол хурдан баяждаг систем биш шүү. Хөтөлбөрийн агуулгыг доор хэсэгт оруулж өгсөн сэтгүүлэх холбоосоос аваарай. За тэгээд арилжааны замналд нь амжилт хүсье.